За, сонгуулийн шок мокноосоо гарсан уу? Шокноос хараад бүр нийслэлийн сонгуульд үзэж байгаа шүү дээ найз нь. Юу, улсын хурлын сонгуульд унчаад уу? Улсын хурлын гишүүн нийслэлийн төлөөлөгч хоёр чи өөр өстэй. За, улс төрд орж ирлүүр аль нь ч хийсэн яа дий. Улс төрд орж ирлүүр аль нь ч хийсэн яа дий. Эй, найз. Та урлагийн найз. За, тоглолт моолт хийгээд исэн цүм авсан уу? Өө цүм цүм. Гэтэ ойрд найз айгу завгүй байгаад байна л та. За, Найзын найраа одоо энэ сонгуул болох гээд арын албанд ажиллаад үг гэдэг шүү дээ. аа, PR хийх гэж байгаа байх нь. Тэгээ чи яах гэж байна? Аа, харин тэггээл хаж байгаа. Гэтэ найз нь хүмүүсийн PR март ажиллахгүй. Найз нь өөрөө нийслэлд нэр дэвшин л дээ. Пэ, чи тэгээ урлагийн алтан тайзнаас гигүнд улс төрлөө мөлхөж орох гэж байгаа юм уу? Яадгийн, яадгийн. Урлаг намайг голоог байхад бусд нь намайг голох ирэхгүй шүү дээ. Тийм үстэй. Пэ, тэгээ чи тэр сонгуульдаа ялчихвал яах вэ? Аа, яг тэгвэл найз нь хавар тоглолт хийчин дээ. Урлаг намайг голоог байхад бусд нь намайг голох ирэхгүй шүү дээ. Дэлхийн гаг урлагийг өндөж дүгнэн зэгнэг. За ингээд та бүхэндээ сүүлийн лайваа хүргэж гин юу нөө чи бити хуцаад ээ чи бити солиороод чи. Тэг ингээд за ингээд та бүхэнтэйгээ ингээд суудлын лайваар уулзж байна ингээд баяртай. За би ингээд орой дахиад залруулга лайв нэ. Чи ч одоо сүүлийн лайв маяг гээд лайв хийхгүй тэгээд яаж амьдрах чам? Би ста энэ хулгайчуудтай дотор нь орж тэмцэнэ. Улс төрийн хулгайчуудтай. Чи нэр дэвшиж чам. Найз нарийн нийслэлд нэр дэвшдэг юм уу? Чи ч уг нь нарийн бовч нар төгсөөгүй лүү? Тэр ямар мати би ямар улс төрд орж бов хэрэг гэдэг юм уу энэ хулгайчуудтай тэмцэе гэдэг шин. Хулгайчуудтай тэмцэе гэдэг шин. Үгүй, би одоо намын даргын үүдэн дээрээсээ 3 хоног суугаал эрхээ аваал мэ гэл гар. Гэ за тэр нь ч үгүй айху. Чи голны тэгээд хот төлөвлөлтийн талаар юм мэдх юм уу? Мэдгүй. Хотын стандарт гэж мэдх юм уу? Гүү. Гэхдээ ер нь энэ хог дахин боловсруулах талаар ер нь чам жоохон ч гэсэн мэдлэг байна уу? Юу эдгийн? Гэхдээ чи тэгээд нийслэл дэвшиж яах гээд байгаа юм? Үгүй би чи унган хотынх штэ. Үгүй би чи унган хотынх шүү дээ. Бүгд цогта төрчсөн нөхдөл сонсч гинөө.